Тэрэн дээр болохоор яг тэгж хэлсэн нь амар надад хүрсэн бохгүй юу? Тэрний байсан гэхээр бурхнаас ингээд хэрвээ чи ингээд бурхан байсан бол те байнга гуйлга гуйгаал байдаг хүнд ингээд юм хүү, эсвэл чи ингээд байнга баярлаа гэж хэлээд байдаг хүнд юм хүү те, яг тийм асуулт ингээд тавьчихсан. Тэгээ тэр нь ингээд амар ингээд гүнд ороод нээл ингээд те бид нар ингээд бурхан минь надад ингээч тэгээч гэл нөгөө байнга ингээд нөгөө юм гуйсаарлаад, ихтэй би ингэмээр байна, тэгмээр байна гэл. Тийм биш, зүгээр эсрэгээрээ гоё надад ийм бүх зүйлийг хайрлсанд баярлалаа тий. Баярлалаа, ийм гоё гэр бүлтэй байлгаж аваад баярлалаа. Ийм гоё одоо тий нөхцөл боломжийг надад бүрдүүлж өгч байгаад баярлалаа гэдэг ч юм уу, ингээд талархал бол хизээч тэгээд дуусахаргүй л байдаг санагдсан. Тэгэхээр яг ингээд нэг гоё өөртөө хэрвээ хүсэх юм бол яг ингээд зориулж ингээд бичээд дэвтэр дээрээ те эхний ээлж ингээд бичиж агаад яг өдөр болгон тэгж хэлэх боломжтой. Яг нэг тийм гоё амны хэллэг, баг ингээд амны уншлага болсон тийм талархлаа бичээд тэрийг ингээд өдөр болгон дотроо бодох ч юм уу.